Аваад гээд за би өнөөдөр үстэй та нарт яаж Blox Fruit Dark Step авахыг зааж өгье. Ямар ч та нарт хамгийн гол нь 150 мянга хамгийн гол нь хэрэг болно. За бүгдээрээ verse гэвэл бүгдээрээ юу явнаа. Dark нөгөө займаа аваад за энэ өөр яаж ч явж завгүй нөгөө fruit дээрээ даашлаа явчих болно. First Pirate руу очоод Pirate Village, эхнийх нь Pirate Village очоод миний би нөгөө stock-ноос юу авсан чинь аймар сонин Blade fruit авсан чинь минийх Chopper нөгөө хуучны Chopper зураг тэ байх юм аймар гачиргалтай. Би бүр аймар их бодсон заяо. Заяо. Би одоо анхных нь Chop юм байх даа гэж би бодсон. Би Blade биш, Chop авчиж байгаа юм байх даа гэж бодсон заяа, нөгөө хуучны Chop гэж. За одоо биш үү. Ямартай ч юуны юм байгаа, тэгээд энэ chest авчи. За ийшээ очоод за яг guys энд ирээд энд тэгснийхэн дараа энүүгээр гараад ийшээ очиод ийшээ гарсныхан дараа энд нэгэн байгаад ийм тэнгүүд энэ орон тэнгүүд Dark Step Teacher гэд байгаа. Тэнгүүд энийг 150 мянгаар авах бөгөөд яг надад нөгөө 18 мянга л байгаа болохоор авч чадахгүй. Би ямар ч тач ийм бор ийм хаалгатай ерөөл ороорой заяа. Өө энэ яах гэдэг юм бэ? Welcome back. За энэ ямар ч хөөрөө байна. Би удахгүй noob гэдэг. За яаж. Зүгээр dark step. За тэр нөгөө 150 мянгаар Dark Step Teacher-ээс худалдаж авна. Яа надад ой сайн хагтай гай шүү дээ. Ямар юм бэ? Гээд. Гээд. Brother. Brother. Kill. Easy. За өнөөдрийн бичлэг маань ингээд дууслаа. Та нар яг сурч аваарай гэд. Энэ Dark Step Teacher маань байдаг шүү. 150 мянгаар. За өнөөдрийн бичлэг ингээд дууслаа. За ядаж Dark Step авах гэж байгаа хүн ядаж мэдэхгүй байвал яг хүн тус боллоо. За өнөөдрийн бичлэг ингээд дууслаа. За bye.